Өдрийн мэнд хүргэе. Урлаг гоо зүй танин мэдхийн соёл эрдэнэ хөтөлбөрийн шин дугаар эхэлж байна. Бид хөтөлбөрийнхөө эхэнд Монгол улсын төрийн шагналт хөгжмийн зохиолч цогцлын нацаг дорджийн хөдөөгийн сайхан дөрвөн ангид симфон чулбарын талаар өгүүлэх гэж байна. За цогцлын нацаг дорж бол Монголын орчин цагийн хөгжмийн хөгжилд үнэтэй хувь нэмэр оруулсан хүмүүсийн нэгт бол зүү ёсоор тооцогддог юм. За түүний өнөөдөр ярих гэж байгаа хөдөөгийн сайхан симфон чулбар болон үүлэн заяа дөрөвдүгээр симфоноороо тэрээр Монгол улсын төрийн шагналыг 1993 онд хүртэж байсан юм а. Ингээд хөтөлбөр эхлүүлцгээе. Дэлхийн хөгжмийн түүхэнд Монгол улсын хөгжмийн зохиолч битсэн гээдэх бүтээлийг л хийх юмсан. Энэ миний амьдралын үн цэн. Монгол улсын төрийн соёлд хөгжмийн зохиолч цогцлын нацаг дорж. Цогцлын нацаг дорж энэ хөгжмийн зохиолч бол Монголын хөгжмөнд одоо жинхэнэ композитор гэж хэлэгдэх цөөхөн хүмүүсийн нэг байсан. Орчин цагийн Монголын хөгжмийн одоо хоёр дахь үеийнхний нэг томоохон төлөөлөл юм байна. Их эрдэмлэг. За хөгжмийн зохиолч дундаа бол нэлээд боловсралтай ийм хөгжмийн зохиолч юм байна. Монголын одоо том симфонистуудын нэг гэж хэлж болно. Одоо 5 симфон тэгэл одоо 3 дуур балет гэж ер нь хөгжмийн бүхэл төрлөөр зохиол бүтээлээ туурвсан. Монгол улсын төрийн соёлд хөгжмийн зохиолч цогцлын нацаг дорж нь 1951 онд Дундгов аймгийн Эрдэн далай сумын Шаврын ханан гэдэг газар төрчээ. Нацаг дорж нь Улаанбаатар хотын багш нарыг бэлтгэх сургуулийг 1970 онд дуу хөгжмийн багшийн мэрэгчлэр 1978 онд Свердловск хотын Уралын хөгжмийн их сургуулийг хөгжмийн зохиолчоор дүүргэсэн юм. Тэрээр Үүлэн заяа, Өгөөдөө хаан, Гэсэр хаан, Гүн гэрийн гүнж дуур, мөн 1-5-р симфон, Бүжгэн жүжиг, Дан хөгжмийн бүтээлүүд болон олон арван дууны хөгжим зохиосон юм. 78 он төгсч ирэл 79 он зохиосон бүтээлүүдийнхээ нэг нь энэ одоо хөдөөгийн сайхан гэдэг энэ симфон чулбар. Тэгэхээр энэ бүтээлийн одоо гар бичмэл юг одоо харахад энд хөдөө сайхан нутаг гэдэг нэртэй анх бичигдсэн байт юм байна. Тэгээд дараа нь хөдөөгийн сайхан болгон засаад ингээд ийм дөрвөн ангитай. Ер нь бол говьчуудын амьдрал ахуй байдлын зураглал болгож ингэж зохиосон. Манай орчин үеийн хөгжимд бол бас нэг өөрмөц өнг дүүрслийг би болгосон ийм хөгжим. Цогцлын нацаг дорж нь хөдөөгийн сайхан бүтээлээ нэгдэлчих хөдөлгөөн ясны 20 жилийн өд зориулан симфон чуулбарын уралдаанд зориулан бичсэн бөгөөд тус уралдааны 2-р байрыг эзэлж байжээ. Мөн энэ бүтээлээрээ төрийн соёлд хүртхээс гадна 1985 онд Монголын хөгжмийн зохиолчдын эвлэлийн шагналаар шагнагдж байсан юм. Тэр 79 он гэдэг бол хөгжмийн зохиолчийн хувьд 2-р симфон гэдэг том бүтээл дээр ажиллаж байсан. Өөрийнхөө хажуугаар энэ бүтээлээ туурвсан. За, ер нь бол симфон чуулбар сүит гэдэг бүтээл бол бүр эртнээсээ бол бүжгийн айзуудаас бүрдсэн ийм цуврал зохиол байсан. Хөгжсөөр хагаад 19-р зуунд бол ер нь агуулга хөтөлбөрөөр нэгтгэгдсэн одоо хит хитэн ангиас бүрдсэн ийм цуврал цохолыг симфон сүит гэж хэлдэг. Яг энэ маягаар цохогц. Дөрвөн анги нь эхний анги нь өглөө, 2-р анги нь тэмээчдийн уралдаан, 3-р анги нь намрын бодол, 4-р анги нь энд малчин залуусын бүжиг гэдэг нэртэй ийм дөрвөн ангитай. Ер нь бол ангиуд нь темпер хоорондоо ялгарамжтай. Эхнийх нь бол говийн өглөө маш уянгийн, 2-р анги нь бол хурдан аллегро ассай, 3-р анги нь удаан, 4-р анги нь бүжиг хурдан. Бетховен, Моцарт, Чайковскийн эднэрийн яг тэр бичдэг тэр ёсоор л бичсэн. Тэгсэн мөртлөө энэ бол дугуйлт бол маш сайхан юм. Одоо Бах симфон арил хөгжим зориулсан гэж одоо бичсэн байна. Тэгэхээр энэ нь бол хоёрлсон бүрэлдэхүүнтэй сонгодог бүрэлдэхүүн гэсэн үг. Нацагдорж хөгжмийн зохиолчд бол симфон арил дээр зориул бичсэн. Гэхдээ тэрэн дээр бол хөгжмийн зэмсэг зэмсгийг бол аягүй сайн мэдэрсэн. Найруулгамж оркестрог трийг бол аягүй сайн мэдэрчсэн. Тэр Европын хөгжим зэмсэгдэр үндэснийхээ буюу за Монголынхаа байгалийн нэгэн хэсэг говийн тухай өвөлмжийг илэрхийлж гаргаж ирчихсэн. Тэгэхээр тэр хөгжмийн зэмсгийг сайн мэдэрсэний нэг л илэрхийлэл юм л да. Хөдөөгийн сайхан гэдэг энэ зохиолын одоо энэ өглөө гэдэг энэ
юу номергэнд энд бол би одоо өөрөө маш их дуртай энэ өдөртөнд тогтоох дуртай. Тэгээ энэ бол яхаар тэр хүн одоо өөрөө говийн хүн тэгээ тэр говийн өглөө яаж ингэж төрсөж чадсныг л би гайхаад байна. Говийн тухай өөрийнхөө бодол уран сэтгэмж мэдрэмж тэр бүхнийг илэрхийлж байгаа хэрэг гэж би ойлгоод байгаа. Тэр ингээд сонсох юм бол аргагүй л нэг говийн хүний тэм сэтгэл мэдрэгддэг. Хөдөө хэр говьд очиод хүн одоо майхан бариад унтдаг юм уу? Яг хүнгүй тэм талтай. Тэгээд өглөө босоод ингээд хагаад тэрийг л мэдэн л дээ. Тэгэхэд бол энэ говийн өглөө гэж энэ зохиол бол нэрээ үнэхээр л ингээд бүр сэтгэл одоо тэгэхээр огссон одоо хөтөлбөр зохиол гэдэг чинь яг тийм югаар төсөлж төслөлтээр зохиолдог тийм зохиол байхгүй. Тэгэхээр зөв тэр өглөө гэдгийг одоо маш сайхан харуулж одоо яасан их гоё зохиол. Флэт хөгжим, утсан хөгжим, гихмитийн хөгжмүүдээр одоо тэрс нэг нар мандцгаа өглөө болцгаа тэр байгалыг илэрхийлээд шүү дээ. Маш тийм нарийн торгон мэдрэмжийг илэрхийлсэн тийм хөгжим явж байдаг. Говь гэдэг нь нүд алдам тал газар шүү дээ үндсэндээ. Тэгээ говь гэдэг бол тэнд газар доороос гарч байгаа юм шиг гинтгэн нар гинж гарч ирдэг ч юм уу. Эсвэл газрын давар орч байгаа юм шиг нар гинтгэн ингээд жаргаад алга болцдог гэдэг ч юм уу. Тэгээ тэр их халуун өдрийн халуун яах вэ? Ман зэрэглээ яах вэ? Тийм ээ. Тэгээ тэр бүхний чинь л говийн өнгөлөө гэдэг хөгжим дээр нацагдаж хөгжим энэ зөвхөн их шиг аваа тембр өнгөний цогцлоор л гаргаж чадсан. Нацагдарч хөгжмийн зохиолч нь өөрөө дунд говийн хүн. Тэгээд говийн хүн гэдэг утгаараа энэ бүтээл бол говийн говчуудын говийнхны амьдрал одоо тэр говчуудын баяр наадмыг төрсөлсөн. Тэгээд энэ тухай Хөдөлмөрийн Баатар урлагийн говьд зүтгэлцэн Шарв багш нэгэн үеийн хөгжмийн зохиолч тийм ээ Шарв багш хэлжсэн. Миний толгойд бол хизээч тэмээчтэй уралдаан бол орж ирэхгүй. А энэ бол говийн хүний л одоо сэтгэлийн чандаас гарсан ийм бүтээл юм аа л гэж хэлсэн гэдэг. Хоёр дахь хэсэг нь болонгод юу байгаад байгаа штэ? Тэмээчтэй уралдаан. Бас л нацагдаж хөгжмийн зохиолчс л гарах тийм өгч. Эн тэмээчтэй уралдаан бол тэмээний одоо тэр явдал, тэмээний тэр одоо хөдөлгөө юу гэвэл маш их донжийн олж битсэн. Тэмээ бол давхидгүй одоо тавардаг тий. Тэгээд донж тэштдэг одоо тэрийг бол донжийн олж ингээ хийсэн их сайхан цохол байдیں۔ Мөр дөрж гойд ч юм уу, намсрааж явахаас ч юм уу тийм ээ. Тэр сүйд цолбор каноны хөгжмөндөс ямар нэгэн аялгау бид нар сонсоод дараа нь аман дороо аялагдаад байдаг шээ. Тэгвэл энэ юунес бол тэр болгоныг аялагдаад үлдэх юм нэх байхгүй. Тэгтэл тэр хөгжмийг сонсож байх явцад бол говьд л тэмээ ингижил тэшэндэ ингижил жонжондоо гэдэг ч юм уу тийм ээ. Тийм л нэг мэдрэмжийг өгөөд идэх юм байна лээ. Тэмээний тэр жонжо тийм ээ. Тэшээ, тэших тийм ээ. Тэр энтриг болонгоо тэр контрабас виолончел хоёр үндсэндээ бараг зурчихсан юм байна. Зөвхөн тэр хөгжмийн нэгдүгээр тембр бом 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 тэмээ тэр бүдүүн өнгөөр тэр дуурсан тэр доод өнгөөр дуурсан тэр тембр нөгөөтх нь болонгоо тэр ритмийн хөдөлгөө ихсгүүд буюу ритмийн хөдөлгөө байгаа байхгүй дада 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 гэдэг чинь бол үндсэндээ тэмээ жанжаа тавихад нэг тиймэрхүүл химнэл яваад байна. Гуравдугаар ангил намар гэж байгаа. Тэгээ говийн намар гэж ямар байх вэ гэдэг ч юм уу.
дөрөв ангитай чулбарч чинь тэр шүү дээ. Ерөөсө хөгжмийн ая ялгуу зам төлөвийнхөө байдлаас алгалсан байдлаар байх хэрэгтэй юм байна. Дөрөвдүгээр анги гэх юм л да тэнц хуурчин ярэ гэд нэг хэсэг байдаг. Хүмүүсийн амьдрал дээр байдаг энгийн л хошин шог ярэ өгүүлэмж яваад байгаа юм л да сонсохоор. Зохиогчийнх нь бас нэг характер тэнд яваад байгаа байхгүй юу? Хөгжмийн зохиогч нацагдэрч болоод ерөөсөө өөрийнх нь хөвх нь характер нь болгонгод их төлөв даруу зөөлөн характер нь тийм хүн байсан. А гисэн хэрнэ уй уй хошигнцдаг хүн их инээлгдэг тийм хүн байсан. Тэгэхээр тэр дөрөвдүгээр хэсгийг ингээд сонсчихвол бол өөрөө ирэхгүй нацагдэрч хөгжмийн зохиолч яг тэр характерийнх нь тэр хүн нэг хэсэг шигтгэм маягаар харагдаад байгаа. Цэдэж хөгжмийн зохиолчийн зан төлөвийг ингэж харуулсан байж болох хөгжим бол өөрөөр нэг харагдахгүй. Тэр симфони гэдэг бол за тэр философи гүн ха амьдрал яваад өгчсөн. Дүүр гэдэг бол нөгөө түүхээ яваад өгчдөг тийм ээ. А гэтэл энэ дээр болонго тийм дөрвөн янзын характерыг илэрхийлсэн байдгаараа бас их өрмөц. Тэр дөрвөн характер нь болонго өөрөө ихгүй нөгөө мэддэг хүндээ бол нацагдэрч хөгжмийн зохиолчийн хувь хүний характерийнх нь дөрвөн төлөв байдлыг харуулад байгаа юм шиг. Тэг санагдаад идэгэн дээ. Энэ морины явдал одоо тэмээний явдал энэ үндсний хөгжмөөр тоогдвол одоо төхөө юм уу гэж бодож болно л да. Гэхдээ энийг симфон оркестрт зориулж өгсөн учраас симфон оркестрт л яг. Тэгэхээр зэрэг энэ насгад орж байгаа бол цэвэр симфон оркестрт одоо симфон оркестрийн дэг гэж ярьдаг тэрүүг бол одоо гарсан одоо асар өндөр хэмжээний хөгжмийн зохиолч юм даа гэж би хэлэх гээд байна да. Говьд байгаа юм шиг тийм ээ. Тим мэдрэмжийг гаргаж чадваа симфон найрал хөгжимдэр гэдэг нь улангууд нэгдүгээр төр дахиад нацагдэрч хөгжмийн зохиолч нэв боловсрал гэдэг юм чинь бас харагдаад явчихж байгаа. Тэр хүн бол нөгөө дахиад боловсрал авахтаа симфоны найрал хөгжмийг маш сайн эзэмшсэн тим хөгжмийн зохиолч байдаг шүү дээ. Ер нь бол энэ бүтээлийг монголчууд бол баг өдөр тутамдаа сонсдог гэж хэлж болно. Одоо телевиз, радиог ямар нэгэн говийн тухайн нэвтрүүлэг байх талаар нь одоо чимлэл хөгжим маягаар ордог ч гэдэм үү, тийм үү? Ер нь их их хамтлагууд энийг бол өөрийнхөө бүрэлдэхүүнд зориулж ингэж хөрвүүлж тоглосон байдаг. Одоо жишээлх юм бол Тэнгэр аялгуу хамтлаг одоо Суйсийн одоо багш нарын хамтлаг байдаг. Энд бол одоо тавлд зориулаад энэ бүтээлийн одоо тэр ихний өглөө гэдгийг говийн өглөө гэж нэрлээд ингэж хөрвүүлж тоглосон. Уран зур зурхад чинь тэмээг зурхаж нэг юм хоёр бүхтэй толгойтой дөрвөн хөлтэй гэж хүрэн өнгөтэй гэж ингэ зурна штэ. Тэгээд говь байх юм уу, өвөл байх юм бол цагаан цас гэдэг ч юм ингээд зурдаг штэ. А яг хөгжимдэр болонгоо яг ингээд зурна гэсэн тийм ойлголт ерөөсө байхгүй штэ. Хөгжимдэр бол нилээн их юм явж чаж, нилээн их юм хөгжмөө дуурж чаж а энэ тэмээ юм байна гэж ойлгогддаг. Тэр тэмээ бол учиргүй нэг тавчаа зогчоод юм байхгүй тийм ээ. Зөөлхөө ингээд эсэн дээр ингээд тишцдэг байх нь штэ. Тишүүлцдэг байх нь штэ тийм ээ. Тэгэхээр тэрийг бол хөгжмөөр нацгидэр хөгжмөнд зөвхөн арга байхгүй нь зурчихсан юм шиг л хөгжмөөр илэрхийлсэн байгаа юм да. Тэгэхээр энэ бүтээл бол ер нь хөгжмийн зохиолчийг одоо яг жинхэнэ одоо Монгол хөгжмийн зохиолч, Монгол сэтгэлгээтэй гэж хэлэхэд одоо бүрэн дүүрэн илэрхийлж чадах үйлсэн юм бүтээл. Монголын хөгжмөнд одоо тамгалж үлдээсэн ийм одоо үнэт одоо өвийн нэг гэж одоо үнэхээр одоо я харахгүй энэ бүтээлэг хэлэх ёстой л гэж бодсон ч. Орсын алдарт зураач уран зургийг үндэслэгчдийн нэг Василий Григорьевич Перовын 1866 онд зурсан Тройка буюу гурвал зургийг энэ хэсэгтээ онцолж байна. Тэрээр энэ бүтээлдээ Орсын их үлсэглэн болоод ядуурал, за хүүхдийн хөдөлмөрийн үйлчлэгийг тусгаж чадсанараа дэлхийн хүүхдийн сэдэв шилдэг уран зургуудын нэгт зүй ёсоор тооцогддог.
Василий Григорович Перов 1934-с 1882 он. Перов гэд энэ зураачийн талаар ярихын тулд ерөөхдөө энэ нийгэм тухайн үеийн Оросын эзэнт гүрэн яг ямар цаг хугацааг туулж ирсэн бэ гэдгийг ярих айгүй чухал. Василий Григорьевич Васильев яг жинхэнэ нэр нь бол Перов гэдэг бол сүулт үрд нь ингээ багшилж исэн 10 жилийнхэн гэж ярих юм уу? Одоо бага насных нь багш, лам багш нь болохоор энэ их мундаг үдэн үзэгтэн буюу Перо гэдэг чинь үдэн үзэг. Их эрт илэрсэн яруу найраг утга зохиол хэл бичгийн авьяасанд нь болж өгсөн нэр байгаа юм. Перов гэдэг бол тухайн үеийн цаг үеийг бодоод үзэх юм бол Орсын эзэнт гүрний хувьд бол бас их хэцүү цаг үе байсан байна л да. Тэр Василий Григорьевич Перовын хамгийн их хүндэж авдаг сэдвэн нь нийгэм, гэхдээ нийгэм дундаа яг ямар давхаргууд байна вэ? Тэр давхаргууд нь ямар нийгмийн амьдрал нөхцөл байдалд амьдарч байна вэ гэдгийг хүндэж авч үзчихсэн байна. Октоны хувьсгалаас одоо 20-30 жилийн өмнөх амьдрал гэж юм л да. Тэгээ энэ үеэр Орсын амьдрал, нийгмийн амьдрал бол хүнд хэцүү байсан. Осын хамгийн их яст давнгайсан. Харт түүний амьдрал туйлын дорой ядуу байдалд болсон юм цаг үе юм. Перовын хувьд аав нь бол их мундаг хичнээн төдийлөн баян биш гэсэн газар эзэмшдэг тийм сэхэтэн язгууртан хүн байсан. Тэр язгууртан хүн маань Орсын алдарт декабрын хувьсгалаас ингэж хаант засгийг эсрүүцсэн тэр хувьсгалаас цугтаж хурж ирж тэр Сибирийн төв нутаг Табульск төрж ирж исэн хүмүүсийг оргинуулдаг. Өөрөөр хэлбэл тэр сэхэтнүүдийн хаант засаг хамжлагат ёсны эсрэг гаргаж байгаа тэр үзэл бодлыг аав нь дэмждэг байсан байна. Тэгэхээр Перов багаса ямар үзэл бодол тунд өссөн нь бол ойлгомжтой тийм нийгмийнхаа нэгдүгээр ялцралыг болохгүй байгаа системийг харж нөгөө талаас тэрийг хэрхэн яаж шүүмжлэлт байдлаар илэрхийлэх вэ гэдэгт дэр бол их анхаарч ирсэн. Москвад орон зургийн орон зог төсвөрлөг гол чимэглэлийн дон сургууль гэж байсан юм шиг байна. Тэнд суралцаж байхдаа Москвагийн ажилтнуудын сэвтэ годомж нэг ажилтнууд юм да. Ер нь годомжоо хэн тэнүүлч яваа тэнүүлчд хийгээд хүүхдүүд олон гудамжны хүүхдүүд эмгтээчүүд тэгэд мөргөлчд зэгийн амьдралуудыг бол зөв энэгээр бас урлагийн ертөнцид танигдчих хэлсэн. Москвагийн сургууль бол нэг талаас Петербургийн том академийн далбаандор Петербургийн академийн системээр явж байгаа. Тэгэхээр уламжлалт урлагаа сурж исэн. Перов ингээд Москвагийн төрсхөрлийн сургууль дэх амжилттай сураад цаашаа Парис руу явж 3 жил байх эрхтэй болсон. Парис руу явхаас өмнө Перовд аль хэдийн өөрийн гэсэн нэг индивид өөрийн гэсэн таган давтагдшгүй урлагийнхаа явах замыг олцсон байсан гэж хэлж болно. Тэр зам нь юу байсан бэ гэхээр ерөөсөө л ийм борнгүй байгаа нийгэмд хохирж байгаа арт түмнийг харуулах зорилготой. Ер нь артын зураач гэж хэлэх юм бол яг энэ Перовд маш их тохирсон нэршил байхгүй. Ихэнх зураач нар Пикассоч тэр анх Барселонд байхдаа ядуу арт түмнийг дүрслээд Францад хурж ирээд Францын тэр Мулен Руж гэдэг ч юм уу Кабаре гэдэг ч юм уу амар юм бүжигтэй уур амьсгалтай их гоё тийм хөвгөлтэй бүх урлагийнхан ирж байгаа их тийм гоё орчин баггүй. Гэтэл Пикассо бол тэр гоё орчноос тий өөрийнхөө сэдвийг өөрчлөөд Ван Гог хүртэл тэнцэнэс чинь өнгө өөрчлөөд тий гоё өнгөтэйр зурдаг болсон байгаа. А гэтэл Перов нөгөө л нэг саарал бор хар тийм тоонтой өнгөнүүдээ өөрчлөөгүй харин ч Францын нийгмийн Пикассогийн тэр хөх үе гэдэг шиг Францын нийгмийн хизүү борнгой ядуу хамгийн гол нь хүүхдийн дүрслэлийг олж ирсэн баг. Францын амьдрал өмдөлдөө ингээд зураад ингэж яваад тэгтээ Францад нэг удаан байх сэтгэд бас төрөөгүй буцаад их орондоо ирээд хэд хэдэн том бүтээл хийсний нэг нь Тройка гурууд гээд юм зурваа. За тройка гэдэг бол монгол хэлний орчуулах юм бол гурвал гэсэн утгатай. Гэхдээ орос хүмүүсийн хувьд бол тройка ч юм уус бол тройца гэж хэлэх юм бол энэ их гүн гүнзгий утгатай. 988 онд
Оросын ард түмэн грекчүүдээс үнэн алтарт нэшнийг авч ирсэн. Үнэн алтарт нэшинд бол монотеист буюу нэг бурхантай шишин. А гэхдээ нэг бурхан гурван оршихуйтай эцэг хүү ариун сүнс гэдэг гурван оршихуйтай. Тэгэхээр гигийн гурвын бурхан зураг гэж байдаг. Гигийн гурвал тэгэхээр шууд л одоо гурвал гингүүд орос хүний сэтгэлгээнд бол одоо аа бурхан шашин ариунлаг зүйл гэсэн зүйл орж ирж байгаа. Тройца гэдэг гигийн гурвал гэдэг та нарт ер нь гигийн ариун гэхэр юм үлдсэн юм ард түмэн. Та нар ийм жоохон хүүхдүүдийг тэр тройка гэдэг зурган дээр гурван жоохон хүүхэд ус зөөгөөд явж байгаа дүрслэлийг харуулж байгаа. Энэ тэр хүнлэг зан чинь мөн үү? Та нар ийм аратан шиг байгаад байгаа юм биш үү гэсэн зүйлийг хэлээд байна л та. Энэ нэг нь тройка гэдэг нэр өгсөн болохоод тийш гурвал гурвалсан гэсэн нэр өгсөн болохоо зэрэг тэр осын тэр гурвалсан мод яаж явдаг? Тэр анатом байна. Хөдөлгөөн дээр нь тэр хүүхдгийг орлуулж нааша тэмүүлж яваа хүүхэд тэгээд явж байхдаа цаашаага толгойн цаашаа эргээд цаашаага явж байгаа цаашаа хасцсан тэр байгаа шүү дээ. Энд чинь юусе яг адуу юм. Уулын хүүхэд тэгтээ зүтгэж байгаа тэмүүлж байгаа нь амт юм гэсэн маягтай. Энэ баг тийм сад агуулга маягаар анатом. Тэр сад байсан ховц тэрний ханцуу мөнцөө доошо үндсэн энэ баг л морины уртлын дах хөл чим шиг айтай юм уу гэж үзтгээ тэгж зориул зохиомжлсан юм зург байд. Том бош дүн ус гурван жижигхэн хөгж чилээд явж байгаа тийм зург байдаг л да. Москвагийн годамжаар харин араас нь нэг залуу хөргөд туслаад нэг доголдэйг гарахт нь гарч чадахгүй шалган юм чинь. Тэг чи өөрснөө одоо уулын дэшин гурвсан морь хөлдлөө явж явах юм. Хүн хүүхд төр чи чилээд явж байгаа. Бага насны 9-12 насны жоохон хүүхдүүд өөрсдөө хизэж чадамгүйгээр тэр том поошигтай усыг бол зөөж байгаа тий тэргэн дээр зурагт зөвхөн тэр гурван хүүхд төрслөгцөн гэвэл үгүй ээ зурагт өшөө юм араас нь түлгэж тусалж байгаа том хүн баа. Гэтэ тэр том хүн дээр бол тэр том хүний сүудэрт буюу хичнээн ингэж туслаад ямар нэмэр байх вэ тий тэргүй энэ хүмүүсийн хувь заяа гэтээ ингэж том өөрчлөлт хийж чадахгүй юм шүү дээ. Араас нь яг тусалж байгаа юм л та тэр хүн. Гэхдээ тэр хүний нүүр цараа харагдаагүй сүудэрт гэрэлд болохоро яг тэр гурван хүүхдийн хувь заяа нүүрнийх нь хувирлаар илэрж байгаа. Хажууд нь байшин байгаа. Их сайхан дулаан уур ингэ савсч байгаа юм шиг. Харин тэр гурван хүүхд бол тэсгэн хүүдэнд тэр мөс гадуур нь ингээд цантаа мөстдсөн тэр том бош хичээл явж байгаа. Энэ зург, энэ зугаар их нийт гарсан. Тэр гурлаа томцсон хувцс өмссөн. Ажиглалыг нь шууд илэрхийлж дээ. Захын охины томцсон гутал нь бол ингээд бүр хүүтэн агаар тийшээ сэгж авах. Өвлийн үйлрэлт томцсон шахаатай охины хөлөөл аль хэдийн мэдрэлээ алдчихсан байгаа байхгүй. Захын хүү болохоор бүх биен тэр чигтээ мэдээг алдсан юм шиг үжээ тасарч унах гэж байгаа юм шиг ингээд харах ч ямар ч чадваргүй юунд ч та анхаарах чадваргүй болчихсон. А голын хүү насаар арай ахмаг тэр лонхтой усыг чирж явж байгаа боловч ямар нэгэн найдварын цог оч тэр хүүхэд насны нүднээс гэрэлтдэг зүйлс огт байхгүй. Тэр царайнд бол ямар ч найдвар байхгүй. Энэ нохой нь харин найдвар өгч байгаа юм гээд харагтал нохойных нь шүд нь ярзалцсан хүүтэнд даарцсан уур савсалцсан тедтертэйгээ адилхан одоо зовж явж байгаа. Өөрөөр хэлбэл энэ хүүхдүүдийн амьдрал тийм нохойн замаар явж байгаа л ийм амьдрал байгаа байхгүй. Гудамжны нохойны замаар хүүхдүүдийн өмссөн ховц дээр нь хайцсан гоц жоохон хансан тийм бод хүрэн ягаан антер өнгөтэй тийм наатлын хэсэгт байгаа зург нь тийм цайлгсан болон ингээ манантай цантаад хүүтэн тийм өнгөтэй тийм зург байдаг. Тэгээд гурван хүүхдээ хөдөлгөн яг мош шиг нэг гурвалсан мөч угаасаа төв юм болно ушаага тэмүүлээд хоёр талын болно хоёр тишээ ингээд толгойн хазааж явдаг бололтой юм угаасан бол аа яг тэр үе шиг ингээд хоёр тишээ хазаачсан нэг дунд нь байгаа охин хүүхэд хамаг хөчөөр уурсан чиж явж байгаа тийм л нэгсэнд бол тройка буюу гурвалсан одоо амтан болчихсан юм одоо амьдлын төлөө ингээд баг тэр мориноос зовлон тэмдэлээр амжиж байгаа гэсэн утгатай л зүйл да тий. Захын хоёр дүрийг перопол илүү амархан болсон гэж байгаа. Дунд хүүгийн буюу гол дүрийн тэр сэтгэл хөдлөлийг харуулхад бол хамгийн их ур чадвараа гаргаж ирсэн. Мэдээж тэр захын охины дүрд бол нэг талаас ямар ч амьдрал үзээгүй жоохон охин байгаа боловч гоник готрал уу гашуу ямар сайнда перовыг уу гашуу яруу найрагч гэж нэрлэж байгаа хөө тий. Уу гашуу гэрлүү харуулсан. Захын хүүгийн дүр болохоор
илүү ерөөсөө нөгөө тэр дүр царай гэдэг юм царайг болцсон байхгүй тэр хүнд чинь гаргах царайч байхгүй болцсон байгаа тий. А юу дундлын хүүгийн хувьд бол харцаар нь бол ямар ч ихтгэл найдвар алхаа гэдгийг үл илэрхийлжсэн. Перов бол хэдийн ингээл Франц яваал одоо өөр улс орнуудаар явсан ч гэсэн Перов бол яг өөрийнхөө өнгийг бол алдаагүй. Критический реализм буюу шүүмжлэл төр реализм нь өөрөө ерөөсөө хүний амьдралын хамгийн эгзэгтэй хэцүү сэдвүүдийг хөндөж байгаа учраас өнгө тооны хувьд ийм тод биш илүү саарал, хар, бараан, бор тийм өнгийг давмгайлсан тэнд ямар нэгэн анхаарал сарниулахар тэмцэл байхгүй хиймэл утга уянгын хайллыг байлгахгүй тулд тийм үү зүгээр нэг сэтгэл хөдлөлөөр энийг ямар амир цусыг үзүүлж болно шүү дээ тий амир тод улаанаар үзүүлж болно шүү дээ тэгтэл айгад өнгөрөх тэр сэтгэл хөдлөл төр биш а ерөнхийн илүү бясалгалын тий яг энэ асуудлыг хэрхэн шийдэх вэ гэдэг тэр төвлөрүүлж байгаа учраас ийм хоорондоо цохилтлоготой нэг талаас гармоничч нэг буюу хоорондоо цохилт цогтлохоо те а нөгөө талаас юм хар бараан тийм үгүйг бол авч байгаа. Тухайн үед Оросын ард түмэн үлсэглэнд нэрвэгдчихсэн хүүхдүүдээ тэжээж чадахгүй болохоор том том газрын эзэд ч юм уу бизнес эрхлэгчдэд хүүхдээ ингээд ажлын хүч болгож өгдөг энэ уран зургийн түүхээр батлагддаг. Ягаад гэхээр энэ уран зураг зарагдаад зарагдсан дараа Москвагийн 19-р зууны зураачдыг бүгднийг тэжээжсэн гэж хэлж болохоор урлагийг маш том дэмжигч одоогийн Третьяковын галерейн эзэнтэй Третьяков бол энэ зургийг шууд худалдаж авсан. 3 жилийн дараа байна уу 2 жилийн дараа байна уу нэг эмэгтэй баатантайгаар эцсийнхээ эд хөрөнгийг нэгэн тосгоны эмэгтэй зураач Перовтар авчираад хэлсэн байна. Энэ миний эцсийн эд хөрөнгө та санаж ийн үү хэдэн жилийн өмнө миний хүүг натур болооч зургийг зурх гэсэн юм а гэж хэлжсэн. Би тэр зургийг танаас худалдаад авчиж болох уу? Хүү маань ингэдэг өнгөрцөн. Тэр хүүхдүүдэд ирээд өгч байгаагүй байхгүй. Тэр хүүхэд тэгж их хүнд хүчээр хөдөлмөрт дарлагдчихсан учраас залуу наснда юу юугүй ингэ том болж амжилгүй өнгөрөх нь олон байсан. Зураач тухайн үед Третьяков дэлхийн зургийн зарцсан гэдгийг хэлээд Третьяковын зургийг нь хадгалчихсан газар руу дагуулж очоод тэр эмгтэй бол тэр зурган дээр хүүгээ хараад сөхөрч унаад 2 цагийн туршид бол залбирсан байгаа. Зураачийн тэмдэглэл дээр бичсээр бол эргэн тойронд нь зөндөө зарцсан ингээл орж гараал зөндөө олон хүмүүс шуугалтаа тахад өрт нь ямар ч юм нөлөө байгаагүй яг л ингэж залбирчсэн. Тэгээд Перов бол дараа нь хэдийн энэ зургийг мэдээж тэр хүнд буцаад эргүүлж хүч чадахгүй ч гэсэн хүүгийнх нь хөрөг зургийг зураад бол бэлгэлсэн гэдэг ч. Дан ганцхан хүүхдийн хүнд төвчөр хөдөлмөр юм уу нийгмийн тухайн үеийнхэн сэдвийг хамрахаас гадна хүний дотоод мораль, дотоод ёс суртахуун ер нь тэр их эзэнт гүрэмний тогтолцоо тогтцсон тэр их мундаг шашинлаг ёс суртахуунлаг өндөр дээд боловсрал гэж ярьж байгаа тийм давхаргууд үүссэн нийгэм гэтээ бүгдээрээ нийгэм бүхэллэг зүйл бидний хүний бүтэн биеийн тээ хөлийнх нь хэсэг нь хэрвээ эдэлцсэн байгаа тохиолдолд улсныхын хэсэг нь эдэлцсэн байгаа тохиолдолд бид толгойн хэсэг хэрхэн яаж зөв амьдрах юм бэ бид нар нэгэн бүхэллэг юм биш үү гэдгийг тэр зургийн одоо бүхэллэг композитор зохиомжор хүртэл харуулж өгч байгаа тийм утга учиртай зург байна. Тэрсэл реалист зураач нийгмийн амьдрал зүйл одоо орон зөвхөд бодит илэрсэн том яад асууж байна л дээ. Ягаад тэр арт хүм яаж амьдарч байна вэ гэдгийг нэг яруу тод шүүмжлэлт байдлаар харуулдаг. 19-р зууны шүүмжлэлт реализм бол яг энэ эргэн тойронд бодит орчинд байгаа зүйлсийн хамгийн эгзэгтэй хүн ингээд харахыг хүсдэггүй зүйл нь юу байгаа юм бэ? Тэр болгоныг шүүмжилж гаргаж ирдэг. Перов бол энэ урсгалын том төлөөлөгчдийн нэг. Мэдээж Перов бас нэмэт хэлэхэд өвлийг өвлийн уйлрлыг
тухайн үед бүр мартагдсан байхад нь Оросын урлагт дахин сэргээсэн гэж хэлж байна. Оросын гасцаагүй одоо урлагийн бас нэг оргил бий. Шинчил эхэлж ирсэн үг яахгүй юу? Төсхөлт ялангуяа орон зогт. Нийгмийн бид үнэн бодлыг харуулъя. Тэгэд энэ шинчиллийн нэг гол төлөөлөгчийн нэг нь Перов гэдэг хүн. Энийг энгийн хүмүүсийн тосгоны болон хотын жилийн хүмүүсийн амьдралаар одоо гаргаж ирсэн гэдэг том зүйл ачаал та. Василий Григорьевич Пиорвийн бүтээл Оросын урлагийн төвхөнд гүн гүнзгий улам мөрөө үлдэж чадсан юм. Учир нь тэрээр бүтээл болгонд арт түмнийхээ зовлон зүтгүүрийг тусгаж бодит за сэтгэлзэн хөрөг урлагийг бий болгож чадсанд оршдөг юм. Соёл Эрдэнэ хөтөлбөр үргэлжилж байна. Зурагчин Жерард Воллер. Амьдрал бол шинэ хос гутал. 1946 он. Энэ зурагт Ханс Верфель гэх Австрийн 6 настай өнчин охин байна. Тэрээр дайны дараах тусламжийн хүрээнд улаан загалмай нийгэмлэгээс бэлгэсэн цоо шинэ гутлаа баярлан тэмэрч байгаа нь энэ юм. Энэ гутал Верфель охины амьдралдаа өмсөж үзсэн анхны шинэ гутал байсан гэдэг. Зураг танд хизүү зүдүү үйдч итгэл найдвар цаг ямагт гэрэл гээ асааж байдгийг зовлон зүдгүүр дундч аз жаргал хүч тийхээ үүрд хамт оршдгийг хүүхэд гэдэг цагаахан ертөнцийн чин сэтгэлийн инээд гээд олон бодол эргэцүүллийг төрүүлнэ. Зурагчин Хайнри Хафмен. Гитлер толны өмнө илтгэлээ бэлтгэж байна. 1925 он. Германы нацист намын удирдагч Адольф Гитлер толинд харан илтгэлээ бэлдэж байхдаа гэрэл зурагчин Хайнри Хафменер зургаа даруулжээ. Тэрээр ахуулсан зургуудаас харж байгаад ярианд ямар дохио цангаа оруулах, гадаад төрхөндөө хэрхэн анхаарахаа шийддэг байлаа. Нийт 11 зураг даруулснаа үзээд Хафменаас зарим таалагдахгүй байгаа хэсгүүдээ устгуулахыг хүссэн ч зурагчин устгаагүй гэнэ. Ингээд Хафмен 1955 онд хэвлүүлсэн Гитлер миний найз байсан дурсамж номондоо эдгээр зургуудыг нийтэлжээ. Адольф Гитлер гайхалтай хүчрэхэг илтгэгч байсан гэдэгтээ дэлхий ертөнд санал нэгдэнэ. Гэхдээ ийм байхын тулд хэрхэн хичээл зүтгэл гаргаж байсныг эдгээр гэрэл зургууд бидэнд харуулж түүх болгон үлдээсэн байна. Зурагчин Хари Траск. Бостон марафоны анхны эмэгтэй гүйгч Катрин Свицер 1967 он. 1960-ад оны үед Бостон марафон нь Олимпийн дараа орох томоохон хэмжээний уралдаан байлаа. 70 жилийн турш зөвхөн ирчүүд гүйдэг байсан энэ уралдааны анхны эмэгтэй гүйгч нь Катрин Свицер юм. Тухайн үеийн дүрмээр эмэгтэй тамирчидгүй хоройтой байсан тул тамирчдын холбооны ажилтан Жог Сэмпс Свицрийг зогсоохыг оролдож байгаа нь гэрэл зургийн хальснаа ийхүү үлджээ. Жог Сэмпс маш их бухимдсан байсан ба чи юуг баталхыг хүсэв? Чи өөрийгөө хингэж бодов гих зэргээр орилж байсан гэдэг. Энэ зураг сонины нүрэнд нийтлэгдсэн даруйда дэлхийн нийтийн анхаарал дүртэж Катрин Свицрийг алдрын тавцанд аваачжээ. Хамгийн гол нь энэ зургаас улбаалан спортын төрөлд эмэгтэйчүүдийн оролцоо шин төвшөнд хүрсэн гэдэг. Зурагчин Альфред Эйзенштейт.
Times Square дэх үнсэлт 1945 он. Энэ зургийг зурагчин Альфред Эйзенштейт 1945 оны 8-р сарын 14-нд Нью-Йорк дахь Times Square талбай дээр даржээ. Тухайн үед Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Трумэн Японтай хийсэн дайн албан ёсоор дууссныг энэ өдөр мэдэгдсэн юм. Үүнийг сонссон хүмүүс бүгд хөөрч баярлагтай зэрэгцэн Times Square-т нэгэн гинтийн явдал тохиолдсныг туршлагатай гэрэл зурагчин Альфред гэрэл зургийн хайлснаа боолгожээ. Америк усан цэрэг нэгэн бүсгүйг үнсэж байгаа зураг энэ өдрөөс 7 хоногийн дараа Life сэтгүүлд ялалт хэмээх сурвалжлагын нэгэн хэсэг болж нийтлэгджээ. Усан цэрэг залуу баярласандаа гудамжинд таарсан хөгшин залуугүй үнсэж байгаа нь миний анхаарлыг маш их татсан. Тиймээс би түүний үйлдэл бүрийг даган гэрэл зургийн хайлснаа буулгаж байлаа. Намайг залуугаас харцаа түр салхах хооронд гинт нүдний буланд цагаан өнгийн зүйл харагдсан юм. Би зургийн аппаратаа бошуухан тэр зүгт чиглүүлсэн. Хэрвээ сувлэгч бүсгүй бараан өнгийн хувц өмссөн байсан бол би энэ мөчийг анзаарч дарахгүй байсан гэжээ. Үнсэлт минут хэртээ үргэлжилж энэ хооронд дөрвөн кадр буулгасны хамгийн төгс хэлбэр нь бидний харж байгаа энэ зураг юм. Залуу сүнслцэж дуусаад юу ч ярилгүй өөрөөрийн замыг хөөсөн гэдэг. Зурагч нь Чарльз Эбитс. Тэнгэр багандсан Дэвэр дээрх өдрийн хоол 1932 он. Таны харж байгаа энэ зураг бол Нью-Йорк хотын алдарт барилгуудын нэг Рокфеллер Плазагийн сурталчилгааны зураг юм. Тус зургийг 1932 онд дөнгөж баригдаж байхад нь авчээ. Олон жилийн турш энэ зургийг хэн дарсан бэ гэсэн асуулт эзэнгүй хивээр байсан юм. Хэд хэдэн зурагчин өөрийгөө дарсан хэмээн мэдэгдсэн ч тэдэнд хангалттай нотлох баримт байгаагүй. Харин гэрэл зурагчин Чарльз Эбитс хөдлөшгүй нэгэн нотлох баримт дэлгэсэн байна. Тэрээр барилга дээр зургийн аппараттай байгаа өөрийнхөө гэрэл зургийг нийтэд харуулснаар олон нийтийн түүрэгдлийг арилгажээ. Хэдийгээр энэ зураг зориудаар авсан тавилттай зураг боловч өдгөө Америкийн их хямралын үеийн бэлэг тэмдэг болон түүхэнд үлдсэн байна. Баярлалаа. Соёл Эрдэнэ хөтөлбөр зочны цагаар үргэлжилж байна. Энэ удаагийн зочноор шүүхэн шүдэр гүйцэтгэх ерөнхий газрын дэргэдэг соёмч чуулгын уртын дуучин Болормаа оригдлаа.
Амза хараажагийн хурмас тэнгэр гээд энэ бэсрэг уртын дуг бидэнд сонсголоо. Уртын дуу чи өөрө 3 янз. Айзан, бэсрэг, урт давтар гээд өөрийн нөгөө төрж өссөн нутаг орны байгалийн онцлогоос шалтгаалаад ч юм уу байх шиг байна л да. Аль нутгийн хөөхт вэ? За, сайн байцгаана уу. За, би Арангай аймгийн Хангай суманд төрж өссөн. Арангайч нь одоо юу гэдгийг энэ зүүнчээ тал нутгийг ботход бол тэнүү уудам тал биш ингээл том том уулт ус ихтэй юм хангай газар шүү дээ. Тэгэхээр нутаг оронтой бас энэ бэсрэг уртын дуу холбоотой байна уу? Аа. Одоо гэдэг нь тал газар өсөж төрсэн хүмүүс талынхаа дуу дуулахад илүү хоолой цараан зөгцсөн байдаг ч гэдэг юм уу те. За одоо хөвсгөл чигийн те тайгын хүмүүсийн дуу болохоор энэ бэсрэг уртын дуунууд нь их юм цойлсан, үсэрсэн, хараасан те ийм хөдөлгөн орсон, цохлог нэлээ орсон гэдэг юм уу. Ийм ажлагтай байдаг л да. Би бол нөгөө нэг арангай гэж хэлдэг юм уу те. Тийм болохоор ингээд нэг юм уртын дуу дуулахад нэг яг надад өөртөө арай эвтэйхэн те дуулахад их юм айтаахан. Тэгээ би энийг болчих юм байна гэдэг гэж боддог нь бол бэсрэг уртын дууг илүү сонгож авч дуулдаг. Дуучин хүн мэдээж хэрэг нөгөө хоолооны цараа хүч чадал чухал. А түүнээс гадна нөгөө дуулах нэг домч хэв маяг гэж нэг юм байгаад байгаа шүү. Тийм. Байглаас цаагдсан өөрийнх нь нөгөө өнг тембр тэгээд хэв маяг гэж байгаа. Тэгээд тэрэндээ тааруулаад зохицуулаад хүн болгон нэг дуу их олон янзаар дуулдаг. Дуу маань ч гэсэн дуулагдах болгондоо дахин давтагдаж дуулагдахгүй ч гэдэг юм. Миний нөгөө нэг хэв маяг гэх юм бол яг л нөгөө ийм хөдөлгөөнтэй те уур шаардсан ийм дуунуудыг дуулдаг. За тэгээд нөгөө дунд регистртэй нэг өнг маань их цэвэрхэн гэж хүмүүс дуунж хэлдэг. Би өөрийгөө сонсоход жоохон санаа зовоод нэг амар сонсч чаддгүй юм аа. Ээжийн аав нь Арангай аймгийн Хангай суманда өөрөө мориу ураа тоглоод тэгээд уртын дуу дуулдаг. Ийм найрын дуучин хуригдад залгадч дуулдаг. За аавын аав талаас ээж талаас нь ч гэсэн бас дээхний үедээ одоо нэлээд нутаг усанд цартай уртын дуучин байсан гэж сүултэл би сонссон. 10 жилийн төсөктөө бол ингээл жавхлан баясгалан тэ жимцээ багш гэл ингээл сонсоол дандаа зохиолын дуунуудын сонсон. Яг уртын дуучин болчихно гэж бол бодож байгаагүй. Тэгээд хөгжин бүжгийн сургуульд бол нөгөө нэг урлагтай тэмцээн болоод тэр тэмцээнд ороод тэрүүн байрыг аваад шалгалт өгөхгүй орчоод зүгээр бэлтгэл бүлэгт нь явж байгаад бүтэд багш дээрээ дуурийн дулаачаар нэг хэсэг сурсан. Бараг 6 сар шттээ сурсан. Манай ангид бол 30 гаруй хүүхэд сурч эхлээд
уртын дунд болохоор 9 хүүхэд байсан. 20 хэдэн хүүхэдтэй өрсөлдөхгүй 9 хүүхэд өрсөлдөхгүй ч гэдэг юм уу нэг тиймэрхүү юм бодож байгаа л уртын дууны ангийн ер нь ирээдүйтэй юм байна гэж бодоод тэгээд төвшөгч дээр ороо шалгуулад тухайн үед өвөөгийн хоол дуулдаг байсан нөгөө арх хүчин унаг гэдээсэн чи ормоор байна уу гэхээр орё гэв. Тэгээд төвшин жаргалхшийн шаб болж орж исэн. Багшийн дуулах арга барил манер хэр ер нь шавд нөлөөлдөг юм бэ? Ер нь ал манерч нөлөөлнө, зан характерч нөлөөлнө, ярьж байгаа хэм маягч хүртэл өрсөлдөд хэрчдэг байхгүй. Тэгээ одоо ингээд соёсын чоко агшин шавнар яг багшгээ ярддаг. Тэгж угаа, ингэж угаа гэдэг шавнар нь манай найзад байдаг байхгүй. Аа минийхт гэдэг юм уу ер нь эсрэг хүүстний багштай болчих юм бол би бол яаж ч дуурах гад эрэгтэй хүнийг дуурайж чадахгүй шүү дээ. Тийм. Тэгэхээр бас нэг тэр тал нь бас их зүгээр ч юм шиг тий. Одоо энэ язгуур урлагийн уран бүтээлч хамтлагууд маань этник чиглэлээр уран бүтээлүүдээ их хийж байна. Одоо ч бүрж хөнгөж байгаа шүү дээ. Болгоочин марга анхдагчдын нэг үсттэй Амитаба гэдэг нэр охтын этник юм хамтлаг. Тэгэхээр анх бараг уран бүтээлээ сургуулаад төгсөөд эхэлчихсэн баг тий. Тэгсэн. За бараг 10 жилийн өмнө 10 гаруй жилийн өмнө болж байна тий. Яг бид нарыг төгсгөл нөгөө шуранхай хамтлаг яг одоо ирч хүчээ аваад их гоё уран бүтээлээ явьчихсан. Тэгээд 2011 онд Амитаба хамтлагт дуулж исэн Баасан Жио гэдэг манай найз. Аа шуранхай хамтлаг ингээд ер нь ингээд тарж байна тий. Яалтчгүй энэ одоо урлагт ийм ардын эмгтэй тий этник хамтлаг байх шаардлага байна гэдэг. Тэгээд би одоо эмч дуучин хоёрд гурулаа нийлээд Амитаба гэж нэртэй хамтлаг байгуулж исэн. Яг этник чиглэлээр уран бүтээлээ эхэлж исэн. Тэгээд бас бүгдээрээ нөгөө залуу байсан. Тэгээд ээж болоод гэдэг юм уу, амьдралын шаардлагаар гэдэг юм уу, эмэгтэй хүний шаардлагаар гэх үү, тий. Тэгээл 2-3 уран бүтээл хийж эхэлж байгаа. Тэгээд завсарлаад. Тэгээд дахиад нийлээгүй. Одоо нэг хаяа нэг уулзахаараа нөгөө уран бүтээлээ яриад ингээл байж идэг. Та одоо бол шүүхэн шидр гүсдэх ерхий газрын дэрэгдэх. Аа соён бич боллоо хаяа. Тий. Дуучин гэж явж байгаа. Мэдээж хэрэг ажил үргийн хаан байгаа бол 20 ангиудаар явж хүмүүжэгчтэй уулзаж уран бүтээлээс хөргөдөг байхад та уртын дуус хонсохоор одоо миний хувьд лавдаг талын хүн болооч тэр юм уу тэнүү удам тал нутагт ингээд нэг морин дээр салхи татуулаад тавьчих байгаа юм шиг тийм мэдрэмж төрдөг байхгүй. Тэгэхээр хүмүүжэгчд одоо яг ингээд уртын дууд болоход ер нь яаж хүлээж авдаг вэ? Ер нь их юм бодлого ширсэн амттай тий. Одоо нөгөө гол нь тэр хүмүүс чинь нөгөө ухаарах гэж тий хүмүүж гэж тиймд орцсон байж байгаа. Тэгээ уртын дуу мори уурын аялгуу ингээд ээжийн тухай дуу ч юм уу ая их шиг сонсохоор бүр ингээд бодлогошроо зарим нь уйлаад тоглолт үйл ажиллагаа хүргээд явсны дараа ч юм уу тэг ингээд нэг 7 хоног хоорондоо муудалцаад байдаг хүмүүс нь муудалцаа болцсон ч юм уу тэг нэг тийм инээсэн дуу аялсан тэг иймэрхүү маягаар үргэлжилдэг гэж байгаа байхгүй тэр тоторох үйл явц нь. Тэгэхээр ерөөсөө урлаг ямар нэг байдлаар хүнд нөгөө эрэг сэтгэл төрүүлдэг юм байна. Хүнийг ингээд зөөр хүмүүжүүлдэг юм байна гэдэг бол тэндээс харж болохоор. Урлаг өөрөө нийгэмд маш хүчтэй өөрийнхөө нөлөөг үзүүлдэг зүйлтэй тийм ээ. Шүүхэн шидрэг гүсдэх ерхий газарт ер нь одоо уран бүтээлчээр ажиллаад хэр удаж байгаа вэ? Энэ хугацаанд ер нь хичнээн энэ одоо 20 ангиудаар явж гчний хүмүүжигчтэй уулзсан байхаа. Та ер нь энэ ажил мөрөжлийнхаа онцлогоос нэг жоохон яриач. 12 оноос эхлээд соёмчлуулахад ажиллаж исэн. Ажиллаж эхэлсэн одоо болтол ажиллаж байна. Уран бүтээл, урлаг, хүнийг мөрөөсцөн хүмүүс тэнд байгаа хгүй. Тэнд л жинхэнэ одоо юу гэдгийг урлагийг яг ингээд жинхэнэ утгаар нь хүлээж авах хүмүүс байгаа хгүй. Гарсныхаа дараа ч юм уу ирээд за юу гэдгийг эргчлөөтэй болцоод ирээд энэ дууг сонсоод та бүхний тоглолтыг үзээд маш их ингээд тайтгарлыг авсан баярлсан шүү тухай үед гээл тээ зоон дотор гэж ярьдаг тээ бид нар дундуур нь ороод тоглолоо буцаал гарахад бүгдээрээ баярлаа гэл амар алгад шаал ингээд их баярлал гаргадаг байхгүй хүн болгон тийш орж тоглохыг хүсдэггүй их сонирн тээ би бол байгууллага бол одоо нийгмийг тээ хамгийн эрүүл сарул тэгээд аюулгүй байлгахад одоо хамгийн чухал үүргийг гүйцэтгэж байгаа
байгуулах гэж боддог. Шүүх шийдвэр гүйцэтгэх байгуулгын ажилтан өөрөө яг тэр одоо тэнд хоригдож байгаа хүнтэйгээ адилхан эрхээ хязгаарлуулад байж байгаа юм шиг. Яг тэнд ажил үүргээ гүйцэтгэе явж байгаа мөртлөө бас л тийм урлаг соёл гэдэг юм уу тийм юмнаас бас ингээд хязгаарлагдаад ирдэг байхгүй. Тэнд дотор ороод одоо ажилтна уцаа барих хэрэггүй тий. Тэгэл бид нэр ороод болоход одоо ажилтаа багчд маань ч гэсэн маш баяртай үлээгээд авч шинэ тий. Ажилтаа хайртай, мэрэгжилтэй бас дуртай. Тэгээд тэр хүмүүст өгж байгаа буцаад бидэнд илгээж байгаа хайр, тэр алга ташилт бол одоо маш гайхалтай. Болрыг үед одоо үндснийхээ энэ язгуур урлагийг, уламжлалт нь урлагийг ардын дуу, уртын дуу гэдэг юм уу олон улсад сурчлахаар гадаа дотоодоор бас цөөнгөл аялж авсан байх тийм ээ. Одоо үндсний хөгжмийн домог, жон, хөсөктөн, за тэгэл алтан ураг, арга бэлэг гэх хамтлагууд, тэгээ морь уурын чуулга гэл. Одоо аль дуулж болох одоо боломж байна тийшээгээ тий. Тэгэл уртын дуу, морь уур, монгол урлагийн монгол үндснийг Монгол эх орныг сурталчлах зүйл бол яа харахгүй урлаг гэдэг тийм үндэсний урлаг тэр тусмаа. Тэгээд эдгээр хамтлагуудтайгаа бол улс орнд одоо 50 гаруй улс орнд тийм давхарцсан тоогоор ингээд хамтраад уран бүтээлээ өргөөд уртын дуугаа өргөөд явж ирсэн. Гадныхан уртын дуугаа дуулахаар ардын дуу дуулахаа ер нь яаж хүлээж авдаг вэ? Ер нь ол их сонин хүлээж авдаг. Яг гэвэл нөгөө бас л нөгөө Монгол орны уудам тал нутаг тий. Уртын дуучин болохоор их юм нөгөө химжээ байхгүй, дээрэс нь ингээд их юм задгаадуулдаг. Яаж ингэж ийм жижигхэн биенээс ийм чанга дуу гараад ингээд байгаа юм бэ? Ярьж байгаа чинь сонсогдохгүй байна гэд ингээд асуудаг байхгүй. Тэг ингээд цохлог гэдг нь яаж хийдэг юм бэ гэд их оролдож үздэг ирээд тэг хийж өгдөг. Тэгээд зарим нь ингээд хоолоогоо цохиж үзээд ингээд байгаа юм байна те гэд ингээд цохиж үзээд иддэг байхгүй. Нөгөө хонгорцол хаяат нэг ярьсан дээр хэлчихсэн шүү дээ. Хоолыг ингээд бариад авцсан гэж яг өөрөө дулж байгаа юм уу гүм үгээд яаж юм их шиг авааг те энэ хоолыны цараа гаргаад байгаа юм бэ гэхээр бүр гайхаад хоолыг нь боогод авчихсан гэдээ бол. Тийм, ер нь бол сонирхож ирдэг, хардаг те. Бас монголчууд өөрсдөө яг энэ их орондоо нутаг усандаа байхдаа ортын дуга тэр болгоо ингэж шимтэж, хайрлаж гэдэг юм уу сонсдгоо байж байгаа. Гадны улс оронд очсон одоо хөгшин залуугүй те бүр уртын дуу үндэсний урлаг гэдэг юм ямар гайхалтай байсан бэ гэдэг мэддгүй байсан юм байна. Одоо ингээд сонсож гин гэл ингээл ярьдаг л та. Гадагшаа яваал нэг жоохон нутгаа сонцсон байхад ч нэг чавхлангийн цэнхэр тэнгэрийн нут юу лээ? Цэнхэр тэнгэрийн орон биш тээ. Энэ сонсохоор усын дуу юм шиг санагдаад байдаг. Монголоос гарч явчаад сонсохоор Монголын дуу санагдаад байдаг шүү дээ тий. Тийм. Ер нь явж явж байгаа л хэрэгэд нэг Монголын салхичин бүр нэг цаанаасаа өөр үйдэг шүү дээ. Ингээм сэрүү татсан их гоё. Одоо өөрөө мэддгүү өөрөө сураагүй ч гэсэн одоо уламжлалт гэдэг юм чинь бас хүний цуснд байдаг учраас тэрийг сонсоход бол яа харахгүй нөгөө хайрлах сэтгэл их орно гэх сэтгэл нь бол сэргэж идэх бахал та. Дэлхийн ардын урлагийн наадам гэт болдог. Тэр наадмуудад бас манай уран бүтээлчд их оролцдог, амжилттай ч оролцдог. Болроо бас оролцож байсан байх тийм ээ. Ер нь уралдаан тэмцээнүүд хаан тухай ярьж байна. За 2013 онд Дэлхийн ардын язгуур урлагийн наадам гэд Болгарт болж исэн. Маэстро Сосор Арамбах. Тэгээд Монгол Улсын гавь жүжигчин их гэрэл эгч. За тэгээд бүжигчтэй аваад домок хамтлаг жижиг хэмжээний чуулга болоод бүгдээрээ явчихсан. Тэгэхэд бол дэлхийн улс орнуудын ардын урлаг бүгдээрээ л нөгөө үндэснийхээ урлагийг үзүүлээд тий. Тэгээ бид нэр грампри авчирч ирсэн. Тэр зун ерөөсө бороо ороогүй гэж байгаа байхгүй. Тэг ингээд яг Монгол улс тоглоод тэг грампри Монголиа гэж зарласан чинь ингээд бороо шиврээл тэгэхэд бол үнэхээр гоё санагдчихсэн. Манай язгуур урлаг байгаль дэлхийд ахуйтайгаа их айгу нэгт холбоотой. Холбоотой тий. Бүжиг хүртэл тийм байгаад. Тэгэл алтаа магтаал гэхэд уул усаа ингээд баясгах чинь тий. Би биелгээ чинь бас ингээл би хинтэгээ би сэтгэлээр ойлголцох гэдэг юм тий. Бүх юм юм нөгөө нэг байгаль их дэлхийтэйгээ харилцсан шүтэлцээнтэй байдаг. Ардын дууг жишээ нь ямар манераар дуулж байна? Ямар одоо
чи баруун Монгол ардын дүү, зүүн Монгол ардын дүү төв халах гэдэг юм уу? Ардын дочуурт дотор ол янзлал явчихж байгаа шүү дээ, тийм ээ. Ай аялгуунаас шалтгаалаад ардын дүү хүмүүс сэтгэлд нь хүрэхдээ өөр өөр байдаг. За зүүн Монгол ардын дүү би одоо сүүлийн үед хөвчлөнд болж байгаа. Үзэмчийн ардын дүү. За тэгээ бараг гэхдээ зүүн Монгол ардын дүү яагаад ч энэ нэг хүний зүрх сэтгэлд илүү нэг юм уянгатай хүрдэг гэдэг юм. Тэг санагдаад идэг юм. Тэгээд үзэмчийн ардын дүү мандахнаар бүсгүй хүний заяа хамгийн сүүлд хийсэн урамтэл мань болохоор морин уран чулхтаа хийсэн үзэсгэлэнт нотог гэж дуу болсон. Одоо уран бүтээлчлэлээ өөрийн гэсэн нэг юм төрөл жанр онцлогтойгоор л уран бүтээлээ тойруулж тэгжиж ялхарч гардаг байх л ба. Болроо ер нь цаашдаа магадгүй буцаад этник чиглэлээрээ дуулъя гэдэг юм уу? Эсвэл яг энэ уртын дуу, ардын дуугаа яг л язгуур шинжээр нь авч үлдээ гэдэг юм уу? Ямар ер нь зорилготой бодол хүсэл мөрөлтөд явж байна? Уртын дуу, ардын дуугаа л яг голчлие гэдэг бодол надад бол байдаг. Зохиолын очицсан дуу байгаа тийм. Монголыг хин дэлхийд гэдэг юм уу? Гадны улс орн зурчлах вэ? Уртын дуу, ардын дуу тийм. Энэ одоо юу гэдгийг үнцэндээ энэ одоо мэрэгжилтэд өнөж бай гэдэг үгнээс уртын дуу, ардын дуугаа хөвчлэн дуулж байгаа. Одоо бол яг нөгөө натур хев шинжээрээ тий болоха болж ийн удаа л гэж миний хувьд таарч байна. Гэрч гэдэг юм уу тий? Найрамд. Тий. Тэгээд найрамд юм уу аль эсвэл нэг юм намуухан тий нөгөө ерөөсөө нэг юм дандаа л юм хөгжмөр нүдэл нөгөө ойрлол ингээд тах биш тий. Уртын дуу, ардын дуу ямар нэг урлагч бас хүний сэтгэлийг тайтгаруулах тий. Ийм чиглэл нь бас ингээд жоох орхитод байгаа юм шиг санагтаад. Тэгээд энэ чиглэл рүүгээ бас нэг уран бүтээлээ хийж үзье даа л гэж бодож төлөвлөж байгаа. За баярлалаа. Таны цаашдын уран бүтээлд өндөр их амжилт хүсье. Баярлалаа. Та бүхний уран бүтээл ажилтанд амжилт хүсье. Урлаг гоо зүй танин мэдхүйн соёл эрдэнэ хөтөлбөрийн төрөд өндөрлөж байна. Дараагийн дугаараар уулзлаа. Баяртай үзэгчтэй.